Монцаа агентлаг мэдээлж байна. Монгол улсад газрын тос боловсруулах үйлдвэр барих төсөлд олгох 236 сая долларын нэмэлт санхүүжилтийн хөнгөлөлттэй зээлийн гэрээнд өнөөдөр сангийн сайд Хүрлбаатар, бүгд найрамдах энэтхэг улсын Эксим банкны ерөнхий захирал Сэри Сарааж Кунтянар гар өсөлт зурлаа. Монгол улс өөрөө жилдээ 6.1 сая барьар түүхий нефтийг экспортлдог улс мөртлөө одоо 1.3 сая тонн нефт бүтээгдэхүүн импортлдог, үүндээ ихээхэн хэмжээний валют зардаг байсан. Үүнийгээ бол бид нар одоо Монгол улсад нефттэй тэгсэн мөртлөө одоо гаднаас нефт импортлж явах шаардлагагүй гэж үзээд энэ боловсруулах үйлдвэрийг бол эхлүүлж байгаа. Үүнд бол энэтхэг улсаас бид нар зээлийг авч байгаа. 1 тэрбум долларын зээлийг бол анх одоо хүссэн. Тэгээ 1 тэрбум доллартай техник эдийн засгийн үндэслэл нь гараад одоо багтахааргүй байна. Технологи өөрчлөлттэй холбоотойгоор нэмэлт санхүүжилт шаардах. Тэгээд энэ асуудлыг одоо энэтхэг улс боломжтой хугацаанд шийдэж дэмжиж өгсөнд чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Монгол бүгд найрамдах энэтхэг улс олон жилийн найрсаг харилцаатай. Монгол улсад газрын тос боловсруулах үйлдвэр барихад тусалснаар бид найрсаг харилцаагаа дараагийн 100 жил хадгалахад чухал нөлөөтэй юм. Шатууны өөрийн гэсэн үйлдвэртэй болно гэдэг чинь нэгдүгээрт Монгол улсын валютын нөөцөд шууд нөлөөлнө. Хоёрдугаарт иргэн болгон одоо шинэгэл шатууныг бол Карманаса төлж байгаа тийм биз? Бүгд рел машинтай байна. Улаанбаатар хотын төвчрлийн бүгд өөрөө мэдж байгаа. Тэгэхээр иргэн болгон өнөөдөр хямд чатхан хэрэглэнэ гэдэг бол тэр хүний одоо хөрөнгөлт шууд нөлөөл. Тийм учраас бид нэр үндэсний одоо үйлдвэрлэлтэй болоод өөрсдийн дотоодын хэрэгцээг хангана гэдэг бол нэг номерийн бидний стратеги Монгол улсын. Тэгэхээр бид нэр хямд чатхантай болно гэж ойлгох хэрэгтэй. Үйлдвэрээс одоо яг эцсийн байдлаар бол нэг хэд орчмоор гарах нь. Миний ер нь бараг цаасан тооцоогоор бол 1000 орчмоор өртөг нь гарах нь. Зарим тунд нь бас нэг баг зэрэг өртөг зардал нэмэгдээд ингээд явахт бол нэг 1200 төгрөг барих нүгөө юу? Нэг ийм тооцоололд бол хийгдэж байгаа. Үйлдвэрийн барилгын ажлыг ирэх онд эхэлж 2023 онд ашиглалтад оруулахар төлөвлөжээ.